Сайн мэцхан уу та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За өнөөдөр бэлдэж байгаа хичээл маань 1-дүгээрт 10-дугаар ангийнханд маань бас зориулагдсан байгаа. Мөн эсэлтийн ерөнхий шалгалтанд бэлдэж байгаа хүүхдүүд маань квадрат тэнцэтгэл бичтэй холбоотой болоод тэнцэтгэл бичтэй холбоотой шийдэх хэрхэн дүрслэх талаар эргээ сэргээн санья гэвэл энэ бичлэгийг анхааралтай үзээрэй гэж хүсэж байна. За тэгэхээр би квадрат тэнцэтгэл бишийг графикийн аргаар бодох нэг жишээ бодлого бичсэн байна. За 9x квадрат төр нэмэх нь 30x нэмэх нь 25 гэдэг энэ квадрат гурван гишүүнд маань тэгээс их байх энэ тэнцэтгэл бишийг графикийн аргаар хэрхэн бодох вэ? За тэгэхээр үүний тулд эхлээд энэ квадрат тэнцэтгэл биштэй харгалзах y тэнцүү 9x квадрат нэмэх нь 30x нэмэх нь 25 гэсэн энэ функцийнхаа дискриминантыг тооцох хэрэгтэй байгаа. За тэгэхээр бид нөр дискриминантыг бодох юм бол энэ дээр тэг гарч ирж байгаа. За тэгэхээр бид нөр дискриминант нь хэрвээ тэгээс их байх юм бол хоёр язгууртай шийдтэй. За хэрвээ дискриминант нь тэгтэй тэнцүү тохиолдолд бид нөр нэг язгууртай гэж үзнэ. Нэг язгууртай гэдэг нь x1 x2 гэсэн хоёр язгуур маань давхцаад манай энэ функц маань график ox-ийн хэлгийг нэг цэгээр шүргэн гэсэн үг байгаа. За тэгтээ хамгийн гол нь манай зурагдах гээд байгаа парабол маань дээш харсан парабол уу, доош харсан парабол уу гэдгийг бид нэр а параметрийнхаа утгаас харна. За тэгэхээр а параметр маань утга бол x квадратын өмнөх коэффициент байгаа. Тэгэхээр x квадратын өмнөх коэффициент 9 байна. За 9 гэдэг бол мэдээж тэгээс их тоо. Тэгэхээр манай график буюу парабол маань дээш харсан хэлбэртэй. Гэхдээ ox-ийн хэлгийг нэг ерөнхий цэгээр шүргэсэн хэлбэртэйгээр зурагдах нэ гэж үзэн. За тэгэхээр одоо бүгдээрээ дискриминант болоод а параметрынхаа утгыг харж ягаад графика тоймолд зурыг. За тэгээ графика тоймолд зурвал за тэгэхээр энэ маань x1 язгуур x2 язгуур маань хоёулаа давхцаад хасах тэмдэгтээ нэг бүхэл 3.2 гэдэг хариу гарч байгаа. За тэгэхээр хасах тэмдэгтээ нэг бүхэл 3.2 гэдгийг за ойролцоогоор энэ хавьд гэж үзээд за тэгэхээр манай парабол маань энэ цэгийг дайрсан дээшээ харсан хэлбэртэй график зурагдаж байна гэсэн үг. За одоо бид нэр эндээсээ таймл зурсан графикасаа бид нар шийдээ бичих юм бол манай бодлого хариу гарна гэсэн үг. За тэгэх юм бол манай за квадрат тэнцэтгэл бишийг маань үнэн хиллэг төргөх эрг байлгах x-ийн авч явуулах утгууд маань графикаас харах юм бол хоёр талдаа харагдчих. За гэхдээ тэмдгээ та бүхэн харах хэрэгтэй. Эрс их гэж байгаа учраас манай хасах тэмдэгтээ 1 бүхэл 3.2 гэдэг энэ тоо маань шийдэн дотор орохгүй. Тэгэхээр өөрөөр хэлбэл манай шийдэе олонлог маань x нь хасах тэмдэгтээ 1 бүхэл 3.2-оос ялгаатай тоон олонлогуудын маань энэ квадрат тэнцэтгэл биш юм аа шийд болно гэсэн үг. За тэгэхээр шийдээ зурвал за манай шийд маань хасах хязгааргүйгээс эхлээд хасах тэмдэгтээ 1 бүхэл 3.2 хүртэл яваад энэ хасах тэмдэгтээ 1 бүхэл 3.2 маань шийдэн дотор орохгүй байгаа. За тэгэнгүүтээ хасах 1 бүхэл 3.2-оос нэмэх хязгааргүй хүртэл үргэлжлэх энэ тоон олонлогууд манай квадрат тэнцэтгэл бишийг үнэн хэллэгт хүргэж ийна гэсэн үг байна. За анхаарлаа хандуулсанд баярлалаа.